Би ард цэргийг бусдын л адил зодоон зохион, дэглэлт, дээрлэхэлт гэх мэт хар бараан зүйлсээр л бодож төсөөлж явсан. Харин энд ирснээс хойш тэр бүх зүйл эсэргээрээ. Чи юм новшээ гэдэг. Юу л за за тэгэхээр юу байцгаана тэ удаан уулзсангүй. Тэгэхээр энийг үзэж байвал тэ мэдээж та бүхэнд миний онжав хүрэх чинь тэгээд онжаваа юу гарахыг та нар өөртөө үзээд мэдчихнэ биз тэ. Тэгээ энэ завшааныг далимдуулаа. Юу аа? Тэгээд энэ завшааныг далимдуулаад Төв аймгийн Жаргалан суманд суугаа аав ээж эгч дүү нартаа хайртай шүү. Тэгээд мөн удахгүй та нар дээр очино, баяртай. Өнөөдөр бол манай ангийн сүүлийн хичээлийн өдөр. Энэ өдрөөс хойш энэ сургууль, энэ ангид дахиж сурахгүй гэхээр нэг л хоосон. Миний хоёр дахь гэр болсон сургуулийн минь найзууд миний гэр бүл. Тэдэнтэй хамт өнгөрүүлсэн олон өдрүүд мартагдахааргүй дурсамжууд энэ ангид ингээд үлдэж байгаа. Нэг л мэдэхэд 12 жил харвасан сум шиг өнгөрч бид тус тусын мөрөө хөөж явах цаг ирсэн. Гэхдээ бид 12 юм бэ гэдэг нэг ангид нэгэн гэр бүл болсон. Энэ анги, энэ сургуульд өнгөрөөсөн дурсамжууд хэзээ ч мартагдахааргүй дурсамжууд болон энд миний зүрхэнд үлдэх болно. Яа. Хух. Энгийн зуны ангилалт ч эхэлж байгаа юм даа. Бүх зүйл ингээд дуусч байгаа мэт санагдаж байж болох ч эсэргээрээ бүх зүйл одоо л эхэлж байна. За байцаарай. Тэгэхээр та нар гайхаж магадгүй. Тэгвэл би маш товчхоноор тайлбарлаад өгье. Намайг Лхагвасүрэн гэдэг, би одоо 19 настай эгэл жирийн эх орны хүү. Яг юу болсон бэ гэвэл тэр нэгэн жирийн өдөр. Тэр нэг жижигхэн цас бүх зүйлийг орвонгоор нь өөрчилсөн юм. Одоо юу болов? Одоо 7 хоног энийг цэргийн зарланд болов. Цэргийн зарлаа! Ингээд л эглэж ирэн ээжийн хүү эх орныхоо дуудлагаар олон аавын хүүгүүдтэй мөр зэрэгцэн нэг адил хувцастай, нэг ижил тангарагтай эх орноо хамгаалах эрт цэрэг болсон юм. Тийм ээ, энэ бол цор ганц миний тухай биш. Онжоо бидний тухай. Би жил цэрэгт яваад ирье. Хамгаалж байгаад ирье. Ээжээ би жил цэрэгт яваад ирье. Цээжээ хамгаалж байгаад ирье. Зэрэгт олон эрчүүд хамт байдаг гэсэн үү? Тэгвэл явахын өмнөхөн баруун гарыг хэсгэн. Цэрэгт муухай харах юм бол шоноо өгдөг гэсэн үү? Тэгвэл энэгээр харцаа би кавай харцаа шийдгэн. Аав хүүхдүүдийн дунд дарга чарга олдоо. Ээжээ би жил цэрэгт яваад ирье. Цээжээ хил хамгаалж байгаад ирье. Ээжээ би жил цэрэгт яваад ирье. Цээжээ хил хамгаалж байгаад ирье. Ээжээ би жил цэрэгт яваад ирье. Цээжээ хил хамгаалж байгаад ирье. Ээжээ би жил цэрэгт яваад ирье. Цээжээ хил хамгаалж байгаад ирье. Энэ хүртэл сонссон бол одоо хүний хэлье. Сайн байна уу хайртай аав ээж эгч дүү нар минь. Та нар минь сайхан зуцгааж байна уу? Хүү нь олон аавын хүүгүүдтэй мөр зэрэгцэн албаа сайн хааж байна. Хүү нь цэрэгт ирээд хэдийнэ нэлээн хэдэн сарыг ардаа үджээ. Би энэ хугацаанд их зүйл сурч байна. Тэдний нэг бол дасгал хөдөлгөөн. Би хийж авч юу гэж. Аймар тэ бүр. Бэр гоё ийцтэй гоё. Яг хоёр талаасаа босч гоё хоёр өдөрөө нийлүүлсэн яа. Аа яа. Хэдий их бэлтгэл хийж байгаа ч гэсэн одоохондоо бие минь хараахан гоё болоогүй л байна. Гэхдээ яах вэ? Яаж хийж байгаад болгоно доо. Харин одоо та нарт болох нэг муу мэдээ байна. Тэр нь юу гэвэл тамхи. Яа. Яа. Ой ой. Хүү. Чи ёстой худлаа юм байна ой. За ёстой тоглосон юм а ёо. Худлаа тамхи татдаг болдог баатар болж ёо. Тэгээ тоглосон юм а ёо. Энэ хай. Ой. За одоо харин цэргийнхээ талаар бага сага зүйлс дурдъя. Бүгдэнгийг нь оруулбал багтахгүй бах уу. Цэрэг гэдэг зэрэг гэсэн үгнээс гаралтай гэдэг үнэ. Өглөө босохоос ахиулаад өдрийн хоол хийж байгаа бүх зүйл цагийн хуваарьтай, бүх зүйл нэгэн жигд нэгэн зэрэг байдаг. Ор хураах тийм ээ, ор хураах. Ор хураах нь хүртэл шоо шиг дөрвөлжин хураана гэж бод доо. Бас л хэцүү шүү. Гэтэ хааяадаа нэг юм болно. Харин шал наадах бол би үнэхээр арчаагүй байлдаж. Яагаад гэвэл лаазан шалаа арчих хялцвар надад байхгүй. Найцаа. Шалыг хэт их лаазвал тийм ээ, ийм л зүйл бол. Эх орондоо дангараг орхисон эр цэрэг хүний хамгийн гол чухал үүрэг бол 50 цагийн хар болгоно юм байна. Тийм ээ. Тэгээд Хар болгоныг манай бэлдэж манай өөмөө. Бол. Бол. Аа, бол. Өө. Харбан ямгаас дав гүйцэтгэв. Түгээд хараалаа 3 дугаар дээр гарсан зүйлгүй. Сая манаас байж мэдгүй байв. Бол. Ээж, Тэгээд татна. Харбан зэг удаа гүйцэтгэв. Түгээр хараалаа 3 дугаар гүйцэтгэв гэж. Хэм байж байж хараалаа 3 дугаар явж явах гэж. Эрхэм барилдагч цэцэн байр харуулын 3 дугаар цэгийн хүлээлт өглөө. Эрхэм барилдагч байцсан маань харуулын 3 дугаар цэгийн хүлээн авлаа. Бол. Бол. Марш. Баруун талаас буу шалга. Гүйц. Эрхэм барилдагч цэцэн байр магзаавч буу шалгаж дууслаа. Бол. Энийг би хэлсэн шин. За тэр чиг. Гэхдээ тэглээ гээд бид энгийн жирийн нэгэн хүмүүсийн зүйлийг хийхгүй байна гэсэн зүйл байхгүй. Сонирхлоо давхар хөгжүүлнэ шүү дээ. Жишээлбэл энэ. Чи над хуруугаар чинь бараг над гитар ирээ гэж зүгээр үерүүлж шүү дээ. Йоо. Чамд энэний сүр аяа байгаа юу? Зөндөө л байна шүү дээ. За. Жишээлбэл хайрын дуу байна. Хайрын дуу. Зүрхэнд минь орсон тэр нэгэн гүнжиг зүрхэндээ гүгэлж алах боломжийг заяа тэлэн чамтайгаа холбоод зам болох хоогоор хамтаа тулах гэсэн. Чамаас илүү сайхан их хорвоогоос ирэхгүй. Чамд тансаг өнгөөр зүрхээ хорхгүй. Чамтайгаа байхад сэтгэл минь дүүрэн байна. Чин сэтгэлээр чамайгаа сонсоо. You are my ring to my heart. I promise you my love. Яа. Йоо, ой зүгээр юу. Дуу сонсч байсан хэд алга болчих. Ой юм бодсон юм уу? Яа. Амьдралд таамаглахын аргагүй их олон зүйл болдог. Эхлэл шиг төгсгөл, төгсгөл шиг эхлэл. Ингэхэд хаалгах гэдэг тийм ч кинон дээр гардаг шиг муухай зантай, гачаа ааштай хүмүүс биш байдаг юм билээ. Харин ч хөгжилтэй гоё хүмүүс байдаг. Хэцүү зүйлд тусалж, үргэлж төрсөн ах шиг л байдаг. Ер нь цэрэг гэдэг зүгээр нэг хил манж зогсдог мануухай биш. Тэглээ цэрэг гээд дөрөв төмсгсөн модон хүнийг хил дээр авчиж тавих амархан. Гэвч тэр модон хүн ганц салхинд хугараад уначихна. Харин тэр бэрхшээлийн өөдөөс тууштай бат зогсох, эх орноо гэх цохилох зүрхтэй эгэл жирийн ээжийн хүүгүүдийг л цэрэг гэдэг юм. Тэр тусмаа төрийн наадмын торгон сүргийг сурган өсгөдөг энэ их түүхтэй аймгийн нэг хэсэг болсондоо баярлаж унаа хүн. Та нар минь надад санаа зовсны хэрэггүй. Одоохондоо бид хол байгаа ч гэсэн та нарын минь орлох сумангийн захирагч дарга нар. Тэр тусмаа алдаа оноо, баяр зовлон бүх зүйлд хамт байдаг. Нэгэн жилийг хамтдаа туулж насан туршийн нөхөд болсон он жав хэмээх алдрыг зүүсэн тийм л хүмүүс хажууд байгаа болохоор хүн алзахгүй. Сайн байна уу хайр. Эгч дүү нар минь ээ. Би цэргийн албаа нэр төртөгөөр сайн хааж байна. Та нар сайхан зогсож байна уу? Хүүдээ санаа зоволтгүй хүн сайн байгаа. Эр цэргийн албанд олон аавын хүүгүүдтэй мөр зэрэгцэн. Та нар минь сайн сууж байгаарай. Хүн удахгүй та нар дээр очино. Та нарыгаа хүндэтгэсэн хайрт хүү Лхагвасүрэнгээс. Хүү нь одоо жирийн нэг ээж аавын эрх жаал биш. Эх орондоо тангараг өргөсөн эр цэрэг. Тийм ээ. Би бол морин дэлэн дээр Монгол гэж тамгалсан морьтон дайчдын уртаас урт үргэлжлэх тасрашгүй цувааны нэг хэсэг. Торгон сүргийн тиймрийг өргөж. Хараас цасан шуурганд ухрах ёсгүй хатуу ханартай. Монгол цэргийн түүхэд мөнхөрсөн Орсон мөнхийн авьяа Намын жавхаг хийсэн. Нарийн шаран төрийн.